сайн уу их Тамира? Өнөөдөр мэндийг хүргэе. Сайн байна уу? Тэгэхээр өнөөдөр манай үзэгчдэд ямар сэдвийн талаар ярихаар бэлдэж ирэв? За, ерөнхийдөө Америкт дөнгөж хурж ирээд анхны ажилдаа орох гэж байгаа хүмүүс ивэл зөвхөн цалингаас гадна өөр ямар бенефитс авч болох вэ талаар ярьмаар байна. Тэгэхээр хүн ингээд дөнгөж ажилд орлоо гэж бодоход Америкийн нөхцөл байдлаас ажил олгогч ч юм уу ер нь ямар бенефит, ямар ашигтай талууд авах гарч ирд юм бэ? Тэгэхээр нөгөө энэ мэдээлэл нь ерөнхийдөө яг албан ёсоор ажиллаж амьдрах эрхтэй хүмүүст илүү зориулсан мэдээлэл байгаа. Ягаад тэгэхээр Америкт нөгөө бичиг баримтгүй хүнд бол бенефитс бол байгуулах нөх албагүй. Тэгэхээр байгуулга байлаа гэж бодоход цаанаас нь ерөнхийдөө заавал өгөх ёстой бенефитс гэж байгаа. За, тэрэн дотор social security гэж байгаа. Тэр social security гэдэг нь юу вэ гэхээр таны одоо ирээдүйд авах тэтгүүрийн сан гэсэн үг улсаас өгч байгаа. Мөн хөгжлийн бэрхшээлтэй боллоо гэхэд тэнчнээсээ мөнгө авах одоо тэтгэмж гэсэн үг байгаа. За, бас байгууллагаас заавал өгөх ёстой бенефитсүүд нэг юу вэ гэхээр FMLA гэж байгаа. FMLA гэдэг нь болохоор заавал ажлаас нь 12-7 хоног чөлөө өгөх үүрэгтэй байгаа. За, тэгээд гурав дахь бүх байгууллагын заавал ажилчдаа өгөх ёстой бенефит болохоор unemployment insurance гэж байгаа. Unemployment insurance нь болохоор ерөнхийдөө муужаасаа хамаарат өөр байгаа. Бас таны авж байгаа цалингаас хамаарат өөр байгаа. Тэрний яаг гэхээр гинтийн одоо ажлаас халагдах эсвэл орон тооны цомогтолд орсон тохиолдолд муужаас нь танд дараачийн ажил олтол заавал өгөх ёстой тийм одоо цалин мөнгө байгаа. За, тэгээд дөрөвдөх байгууллагаас нь заавал өгөх зүйл одоо Cobra гэдэг байгаа. За, Cobra гэдэг нь болохоор бас одоо эндхийн улсаас өгдөг нэг даатгалын одоо хөнгөлөл. Тэрний үүхээр та хэрвээ ажилласаа эрүүл мэндийн даатгал авсан болвол тэгээд ажилласаа халагдах юм уу альсвэл өөрөө саналаараа гарсан тохиолдолд 18 хүртэлх сар яг тэр эрүүл мэндийн даатгалаа үргэлжлүүлж авах боломжтой. Яг тэгэхээр та өөрөө хувь хүнээр эрүүл мэндийн даатгал авахныг хамаагүй өндөр үнэтэй болдог. Компаниараа дамжуулсан бол групп гэдэг хямдхан болдог. Тэгэхээр ажилласаа гарсан ч гэсэн одоо тэр Cobra гэдэг зүйлийг таныг ажилласаа чинь гарахаас өмнө заавал компанич өгөх ёстой. Тэгэхээр энийг мэдчих та хэрвээ ажилласаа гарч байгаа бол би Cobra-га авъя гэд эрүүл мэндийн даатгалыг хямдхнаар үргэлжлүүлж болно гэсэн үг байна. Монголын нийгмийн даатгалын систем бол өндөртэй амархан тий. За, би нэг ажилд орно. Тэгэд ажилмаар одоо ингээл миний өмнөөс сэтгүрийн даатгалд одоо нэг мөнгө цуглуулад байдаг. За, тэндээс бас ингээл эрүүл мэндийн даатгалд ингээд мөнгө цуглуулад байдаг. Тэгээ ингээд хүн амын орлогын татврын нэг даатгалж өгдөг ч юм уу. Тэгэхээр өөрөөр хэлбэл Монголд хэрвээ би ажиллах юм бол миний байгууллага миний тэтгэврийн мөнгийг компани нэг хэсэг газар хийчихнэ. Аа, тэгээд эрүүл мэндийн даатгалыг нэг газар хийчихнэ. За, энэ хоёр бол ямар ч хэлсэн Монголд байдаг. Тэгэхээр Америк нэгдсэн улсад яг албан ёсны иргэншилтэй хүн ажилд орлоо гэхэд иймэрхүү хоёр юм нэг тэгж төлөгдөж байгаа даа гэсэн нэг тийм мэдээллийг яаж ойлгох вэ? За, байгаа. Ягаад тэгэхээр нөгөө түрүүн би хэлсэн шүү дээ. Заавал байгууллагаас нөх ёстой бенефитс гэдэг зүгээр нь social security гэж орж байгаа. Тэгэхээр social security нь болохоор таны цалингийн 6% тэнцэх. Тэрнээс ч бага байж болно. Гэхдээ таны цалингаас хамаараа тэр social security нь болохоор ерөнхийдөө тэтгэврийн сан гэдэг ойлгочих болно. Хүмүүс болохоор 401k гэдэгтэй их андуурдаг. 401k гэдэг нь болохоор компани заавал танд одоо өх албагүй. Тэр нь болохоор мэдээж бас тэтгэврийн сан гэж явдаг. Гэхдээ энэ нь болохоор улс юм уу, муучтай ямар ч хамааралгүй. Тэр нь болохоор таны ажлаас нэг юм хадгаламж хийчихэж байгаа. 401k-ийн давуу тал нь юу вэ гэхээр тань татвар төлөхөөс өмнөх цалингаас хэсгийг аваад хийчихэж болно. За, тэгээ компаниас хамаарат 401k дансандаа хэрвээ мөнгө хийя гэдэг юм бол зарим компани нь одоо match хийнэ гэдэг нь одоо та хэдий хийнү яг тэрнтэй ижил төвшингийн amount-ыг тэр дансрын компаниас нь хийж өгнө гэсэн. За, 401k-ийн одоо дутагдал нь байгаа. Тэрний үүхээр та 65 хүртлэх тэнцэнсээ мөнгө авчлахгүй. Авлаа гэдэгэд маш өндөр татвар төлнө. Тэгэхээр та хэрвээ өөрөө хувьцаа хийдэг хүмүүс байвал заавал тийм 401k гэдэг юмд түгжих ямар ч шаардлага байхгүй. Дараагийн дугаар дээр ер нь ямар сэдвэр манай үзэгчдэд мэдээлэл өгье гэж бодож байна. За, мөн яг одоо энэ өнөөдрийн болонг өндөрлөхийн өмнө Америкт амьдарч байгаа монголчуудад хандаж энэ сэдвтэй холбоотой нэмж хэлэх зүйл юу вэ? За, дараачийн сэдвэр болохоор ерөнхийдөө Америкийн эрүүл мэндийн даатгалын системийн талаар ярьмаар байгаа. За, тэгэхээр сая бол нөгөө ажил олгогчийн benefits гэдэг зүйлс ярьсан. Тэгэхээр хүмүүс ингээд зөвхөн нөгөө цалингаа negotiate хийгээд байдаг. Гэтэл хүмүүсийн яг би өөрөө ч гэсэн яг энэ дээр алдсан байхгүй юу гэхээр нөгөө ихний ажиллаа олонгууд ингээд шууд хэлснээ ингээд accept хийгээд авчдаг. Тэнгүүд ингээд 4-5 жил надад ийм олон боломж байсан юм биш үү гэдэг ерөөсөө мдээгүй 2-3 ажилласаа мэдэж эхэлдэг байхгүй юу. Тэгэхээр дөнгөж ажилд орохдоо эн benefits employee benefits гэдэг зүйлийг одоо ингээ хэлцээр хийгээд нэмж олдог, хасч олдог тий. Энд дотор ч одоо эрүүл мэндийн даатгал байгаа, цалингуу амралт байгаа, одоо сургалт
хайлсаа сертификат нэмж өөрийгөө хөгжүүлээгүй тэрэн дээр мөнгө нэмж авч болдог байгаа. Бидний мэдхгүй маш олон давуу талууд, маш анхааруулттай зүйлүүд олон байдаг юм байна. Энэ талаар манай зочин хөтлөгч Инх Тамир маань та бүхэн дараагийн нэвтрүүлгээрээ хүргэх болно. Ингээд бидний мэдээлэл өгсөн баярлалаа Инх Тамира. За баярлалаа. Тэгээ нөгөө хүмүүстээс нэг сануулхад юу гэхээр би хүний нөөцийн мэрэгчлэлтэй юм биш, зөвхөн Америкт ажиллаж амьдарч байгаа хүний хувьд өөрийн туулсан тэ өөрийн туршлагаас хаваалцлаа. Ингээд үзэгчтэй Land of Opportunity буюу нэгдсэн улсад ажиллаж амьдарч байгаа монголчуудад зориулсан мэдээллийн хөтөлбөр маань үргэлжлүүлж байна.